Зүүн хойд Азийн хотуудын дарга нар Улаанбаатар хотноо чуулж байна. 3 жилийн өмнө нийслэлийн засаг дарга санаачлан гаргаад энэ хүү форумыг Улаанбаатар хотноо зохион байгуулж эхэлсэн юм а. За 3 дахь удаага энэ форум манай хоёр хөрш одоо зохион байгуулж байгаа. Энэ форумд манай хоёр хөрш мөн бүгд найрамд Солонгос улс, Япон зэрэг 6 орны 28 хотын төлөөлөл оролцож байгаа юм байна. Тэд хотуудын ногоон өсөлт, эрчим хүчний ногоон шийдвэр гэсэн сэдвээр сайн туршлага хуваалцаж цаашид хэрхэн хамтран ажиллахаа ярилцсан байна. Дэлхийн дулаалд нөлөөлж байгаа нэг хүчин зүйл нь хүлэмжийн хин ялгаруулалт. Эрчим хүчний үйлдвэрлэл нь нийт хүлэмжийн хин 3/2-ыг бий болгодог юм байна. За тиймээс л дэлхий дахин сэргээгдэх эрчим хүчийг ашиглахад гол анхаарлаа хандуулж байна. Бүгд найрамдах хятад ард улс гэхэд хүнд үйлдвэрлэл хөгжсөн учраас хүлэмжийн хин ялгаруулалтаараа нэгдүгээрт бичигдэж байна. За гэхдээ тэд олон улсын өмнө үүрэг хүлээсэн учраас байгаль орчинд ээлтэй байдлаар цахилгаан эрчим хүчээ шийтгэхэд анхаарч эхлээд байна. Эрчим хүчин бол одоо амьдрал хэрэглэх эрчим хүч мөн чад өөр байгууламжид хэрэглэх энэ талаар бол өөр одоо өөр үнэтэй байгаа. Тэгээ энэ талаар бас сайхан эрчим хүч амар хөмнөж ховорлог хэрэглэж байгаач. Өөрсдийн нөөц боломжоо зөв ашиглаж чадах юм бол хүлэмжийн хий ялгаруулалтыг сармөгжүүлж болно гэдгийг зарим хот нотлон харуулж байна. За саяхан Улаанбаатар хоттой ахトゥ хот болсон бүгд найрамдах хятад ард улсын Кармай хот газрын тосны нөөц баялаг ихтэй. Тэд энэ нөөц баялагаа зөв зөвтэй ашиглаж агаарын бохирдлоо шийдвэрлэж байна. Манай хот 10-р жилийн өмнөөс газрын үйлдвэр байгуулж цахилгаан дулааны асуудлаа шийдвэрлэж байна. Өөрөөр хэлбэл түүхийн нүүрснээс татгалцсан гэсэн үг ээ. Нийтийн тээвэртэ хүртэл газыг нэвтрүүлж иргэддээ үн төлбөргүй үйлчилдэг. Бид баялгаа зөв хуваарлж, иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалж тэднийг аятай тухтай амьдруулж байна. Улаанбаатар хотыг чиглэсэн иргэдийн урсгал саарахгүй төрөлт нэмэгдэж байгаа нь иргэд эрчим хүчний хэрэглээч өсгөж агаарын бохирдлыг нэмэгдүүлэхэд нөлөөлж байгаа. Тиймээс хотыг 2030 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг улс их хурал баталсан. Хийж хэрэгжүүлж эхэлсэн ажлууд байгаа ч хийх ажил үүнээс их байна. Нийслэлийн өмчийн барилга байгууламжид цахилгааны хэмнэлтээ ашиглалтыг бий болгох талаар одоо шинээр баригдах барилга байгууламжинд эрчим хүчний хэмнэлт зохистой хэрэглээг хангах одоо стандартыг шинжлэн батлах чиглэлийн үйл ажиллагаануудыг төлөвлөж байгаа. Бид энэ бүхнийг ажил хэрэг болгож цэвэр тунгалаг агаартай хот болоход мөнгө хэрэгтэй. За тэгвэл томоохон урлыг улсынхаа нийслэл зохион байгуулснаар гадаадын хөрөнгө оруулалтыг татах бас нэг таатай боломж гэж харж байгаа юм а. Манай улс жилийн 365 оны дийлэнхэд нартай цэлмэг байдаг. Говиос их хэмжээний сэргээгдэх эрчим хүч гарган авах нөөц боломж бий. Тэр ч утгаараа гадныхан манад хөрөнгө оруулах сонирхолтой байдаг. Агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр өмнө авчулсан арга хэмжээнүүдийг үргэлжлүүлнэ. Хэрвээ ногоон шийдлийн төлөө эрчим хүчийг зэрэглэх хүмүүсээс гаргаж байгаа энэ ирмэлцэл гаргаж байгаа хөгжиж буй орнуудад туслах хэмжээтэй олон сангууд байдаг. Тэгэхээр би байгаль орчны яам засгийн газартай хамтраа хотын зүгээс бол энэ сангуудаас яаж дэмжлэг авах вэ? Шинэ Улаанбаатар хот бид тодорхой хэсгийн одоо салхины эрчим хүчээс сангуулчтай авч байгаа бол түүнд зориулсан дотацийг бас гадаад болсноос авах ч гэдэм юм уу? Энэ чиглэл рүү нэлээ ирэл хайгуулъя гэсэн бодолтой байгаа. Дэлхийн хотуудын ашиглаж байгаа эрчим хүчний хүлэмжийн хин 40-50% ялгаруулж, за энэ нэргээд уур амьсгалын өөрчлөлтийн том шалтгаан болж байна. Тиймээс асуудлаа хамтдаа инхүү ярилцаж, тодорхой үр дүнд хүрэхэд тус формыг зохион байгуулж байгаа юм. Зүүн хойд Азийн хотын дарга нарын форум маргааш үргэлжилнэ.